Энэ өдрийн мэндийг хүргэе та бүхэндээ XM-ийн подкаст маань энэ удаагийн дугаар олон улсын зочдтойгоор үргэлжилж байна. Партнер менежер Төвшинбаяр за манад урилгаар ирсэн арилжаач мөн өөрийн гэсэн менторшип групптэй багш даваа ман байна. Энэ талд болохоор арилжаач про трейдер Давлат минь ирсэн байна. Энд сууж байгаа эмэгтэй мань бол Казахстаны партнер менежер. Всем доброго времени суток и добро пожаловать на наш очередной эпизод подкаста от XM. И сегодня у нас в гостях наши международные эксперты, трейдеры. Меня зовут Асема, и я являюсь менеджером по партнерам из Казахстана. И еще раз, сегодня у нас в гостях это трейдер-эксперт по трейдингу из Монголии Даука, также предприниматель и трейдер из Казахстана Даулет. Со всеми рад знакомству. За өнөөдрийн подкаст маань одоо ингээд асуулт руу орох гэж байна. Хамгийн ихний асуулт бол та CFJ арилжаанд хэрхэн орсон бэ? Яагаад орох болсон бэ гэдэг асуултыг за Монголынхоо арилжаачаас трейдер экспертээсээ асууя. За Давка. За сайн бацхан та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. Тэгээд подкастт орж оролцуулж байгаа баярлалаа. За CFD зах зээл бол ерөнхийдөө хөрөнгөний зах зээл рүү орж ирэх шалтгаан бол мэдээж нь бол хөрөнгө оруулалт гэдэг зүйлээс авахуулаад арилжаачин болтоо бол ерөнхийдөө өргөжөд явж байна. Одоо мэдээж нь л өөрснөөс өгөөж ашигаас ашиг буюу soft skill буюу яг нь давхар скиллэр би ингээд арилжаанаас шиг бол боломжтой гэсэн сэтгэл зүгээс одоо 7 жилийн өмнөөс ерөөхдөө аваад зах зээл рүү орж ирсэн. Хөрөнгө оруулалтаас л ерөөхдөө үүдэж forex trader арилжаалаа орж ирсэн хөрөнгө оруулалтаас үүдэж. Даваагийн маань хариулт та бүхэн таалагдсан гэдгийг хэлж байна. За одоо ингээд хэдүүлээ өргөдөж ирсэн зочдоос тийм ээ бидний зорион ирсэн зочдоос асуултаа асуу. How did you get into CFD trading in the first place? Why did you choose CFD trading as well? Когда вы впервые начали заниматься торговлей CFD и как вы в целом к этому пришли? Знаете, все началось с обычного любопытства. Как-то мы сидели с другом, обсуждали разные проекты, и как-то я увидел то, что он открывал разные сделки по трейдингу, и, соответственно, за одну сделку заработал ту сумму, которую я обычно зарабатываю за 2 недели. И это все привело к интересу в трейдинге, как можно здесь зарабатывать и так далее. А то, что CFD... А почему CFD? То, что здесь можно начать с небольшого депозита и анализировать полностью рынок, и оттуда забирать определенную прибыль. За дараагийн асуулт руу хэдүүлээ шилжээ. Одоо энэ бол Монгол арилжаач эксперт рүүгээ тавих асуулт байгаа тийм ээ. Тэгэхээр Давкагийн одоо хүртэлх арилжааны замналаа бидэнд ингээд дурдвал яаж гисэн одоо дунд үедээ ямарс одоо ингээд амжилттай арилжаач болоход ямар замыг туусан талаар хөрөнгө оруулалт гэж зөвхөн хэлсгээд байгаа шүү дээ. Тэгэхээр бол яг хөрөнгө оруулалт одоо ихэд мөнгөний бол бололцоо бол баг гэдэг хөрөнгө оруулалт хийх хүсдэг. Одоо бас Монгол түнээс нийтлэг хөрөнгөчтэй хөрөнгө оруулалт гэж ойлгоод байгаа мөртлөө оруулах гэж чаддгүй. Зөрөгтэй орсон хөрөнгө оруулалт хийсэн. Гэхдээ анхны хөрөнгө оруулалт миний мөнгө байгаагүй. Анхны хөрөнгө оруулалт амар эрсдэлтэй буюу тэгээд өөрийнхөө аавынхаа машины зараад буюу тэгээ маш хурдан зарагдаа. Тэгээд тэр мөнгөөр газ хөрөнгө оруулалт хийгээд нэг газ гэсэн сэтгүүд төр бүх зүйл тогтчихсэн. Тэгээд түүнээс ил ерөөдөө яг арилжааны замд хэлсэн юм уу анхны хөрөнгө оруулалт нь чинь тэг хөрөнгө оруулалт өгөөд сарын дэдэх үе өгөөж гэл явдаг. Тэг өндөр өгөөж тэр нь ингээ миний амьдрал болчих юм байна. Боломжтой юм аа гэдэг. Тэрнээс ахвала тэр хөрөнгө оруулалт пэлцсэн байхгүй юм бол. Пэлцсэн түүхтэй хамгийн ихнийх нь угаасаа пэлдэж хэлсэн. Тэрнээсээ өөрөө би спортын хүн, нөлөөлөл спортын хүн яг үгүй тийм шарттай. Тэр үндсэн дээрээсээ би яг ингээ алдсныхаа араас нь за энийг би буцаага заавал олж авах хэрэгтэй гэж ер нь бол гадгийж хөөсөн. Гэтэ буруу системээр хөгөөд хэлсэнсэн. Тэгээ буруу системээр хөөж байгаад арилжаатай танилцсан хөрөнгө оруулалтаасаа гараад арилжаатай танилцчих лонготой за арилжаанаас нөгөө мөнгө гараад авчи. Одоо оруулсан мөнгө гараад авчи. Эхлэлтийн хөрөнгө нь бас л тодорхой хэмжээний надаас бас гарч байгаа. Бас л тодорхой хэмжээний одоо гэр бүлийн дэмжлэгээс эхэлж байгаа. Тэгээд тэр гэр бүлийн дэмжлэгээсээ бол мэдээж бас л шууд яг нөгөө нэг $500 гинт 2-3 мянга болол. Дахиад нөгөө нэг боломжтой юм бүү мичих юм гэсэн сэтгэл зүй. Тэгэл дараа нь дахиад уралтууд орж ирж байгаа буюу ер нь бол яг өсөлттэй тэгэл доош уралттай даун яваад гэсэн. Өсөлт орж ирэн дандаа уралттай мөнгөний хувьд бол мөнгө олонхтой дандаа даун яваад гэсэн. Хамгийн одоо хөгжилтэй юм бол хичээл үзэж байгаа Google-с, View-наас, YouTube-с. Тэгм утаа хичээл үзэж байгаад арга барил, техник анализ үзэж байгаад арилжааны дарангууд амар ашигтай жаад ансаж таагаад гэсэн юм байна. Тэгсэн чинь сүүлийнхаа дараагийнх хичээл дээр би риск менежмент гэдэг хичээлийг үзээгүй. Дараа нь толгойгоо зүчээсгүй энийг яагаад үзээгүй гэж би арилжаанд ороод байсан юм бэ. Тэгээ тэрнээс хойшоогоо бол одоо 7 жилээс бол яг ашигнаар бол 3 жил гаруй болж байна. Тэгэл ерөөхдөө яг энэ замнал дээр бол дандаа л нэг тийм мэдгэдэггүйний асуудлууд, мэдлэгийн асуудлууд ерөөхдөө мэдлэгийн асуудлууд, амьдралын зөвхөд маяг
гэх мэтлэн асуудлууд л ерөөдөө яригдана. Тамирчин байхдаа давхар арилжаа хэцүү байдаг гэсэн цаг хугацааны хувьд тэгэл ерөөдөө 3 жилийн өмнөөс л full time тэгээд ерөөдөө эрүүл мэндэд анхаарах бэлтгэлээгээ тэгэл ерөөдөө full time trader руу шилжсэн. Тэгээд 3 жилийн өмнө бол бас том эргэлтийн цэг дээрээс л ерөөдөө шилжсэн гэсэн. Яг ингээд аясаар ороогүй тэгэл тэг баг багаар ингэж ороогүй тэгээд ерөөдөө нэг том эргэлтийн цэг дээрээс л үндсэн шилжилт рүү орж ирсэн. За өөрийнхөө бас арилжааны аяллаа замлыг бидэнтэй хуваалцад баярлалаа. За одоо бүгдээрээ зочдоос асуулт асуу. How was your trading journey at the beginning, in the middle? What's happened until you become profitable trader? Окей, переходя на следующий вопрос, каков был ваш путь в трейдинге до настоящего момента? Как вы начали, как все происходит сейчас? Так, окей, отличный вопрос. Я бы назвал 3 словами. Это боль, это обучение и прорыв. В первую очередь, вначале я заходил в сделки на эмоциях, без риск-менеджмента, без каких-либо определенных стратегий. Но со временем, проходя какие-то обучения, сделки, прокачивая свою надсмотренность, уже начали получаться хорошие сделки и со временем прибыль. За дараагийн асуулт маань бол та ихэвчлэн ямар хөрөнгөний зах зээл дээр арилждаг вэ? Одоо янз бүрийн хэрэгслүүд байдаг. Одоо жишээ нь одоо major exotic pair-нууд байдаг тэнгүүд өөрөө ч хувьд яг ямар? Миний хувьд бол яг нэг ер нь бол fair ер нь л хар гэдэг дүрмтэй байсан. Ер нь fair дээр арилж эсвэл яг нэг метал дээр арилж гээд одоо нэг харж байгаа онцгой бол заавал нэг fair гэхүйн зах зээл дээр пул боломж байгаа. Тэр боломжуудыг яг өөрөө ямар нөхцөлтэйгээр ямар менежментээр хүлээж авах дээр чухал. Тэгэхээр миний хувьд бол ер нь бол за индекс дээр гэх юм бол Nasdaq тий gold дээр метал дээр гэх юм бол gold дээр за fair дээр гэх юм бол pound yen euro USD гэх мэтлэн ерөөдөө хамгийн боломжит волюмтай буюу яг миний одоо яг фанд нийцж байгаа тэр хөдөлгөөн нь яг ингээд одоо яг суудсан гэх юм уу яг тэр тал дээр л ерөөдөө арилждаг гэсэн. Анхнаасаа суралцсан зүйлс нь тэр байсан. Тэг анхнаасаа суралцсан тэр зүйл нь бол тэр байсан. Зөвхөн нэг хослыг барьж аваад яг ингэх биш боломжит байгаа өндөр волюмтай өндөр эргэлттэй хослууд дээр ерөөдөө ороод эхэлж байна. За ингээд хэдүүлээ дараагийн асуултаа давуулаад тийсээс асууя. What is your main trading instruments? What do you trade primarily? Какими инструментами больше всего торгуете? И, в целом, чем вам нравится торговать? Так, в основном я торгую евро-USD, ну и, конечно же, нефть и золото. То, что здесь хорошо. Иногда бывают геополитические какие-то определенные новости, тогда золото больше идет как страховка, где можно спокойно торговать. Таны одоо даваа гэв арга барил болон ямар арга ашигладаг уу? Дээр нь индикатор ашигладаг уу? Одоо таны хэрэгэлдэг ерөнхийдөө арилжааны арга багтсан түүсүүд бүх зүйлсээ ингэж ярил. Миний хувьд бол эхэндээ бол ер нь бол яг pattern, candlestick pattern, тэгээд ихтэй chart pattern дээр ихтэй арилждаг байсан. Тэгээд мэдээж ингээд одоо манай арилжаачдууд нэг 60 барилныг болоод нэг болдгоо шүү дээ юм уу? Тэрэн дээрээс ирэхдээ болохгүй байгаа зүйл дээрээ дансаж тагаад алцсан шүү дээ. Тэгээд яг миний яг одоо яриж барилж байгаа байдлаа smart money concept, SCT, тэгээд ер нь бол Fibonacci, ер нь бол fractal гэдэг ер нь бол зүйл дээр ирэхдээ баригдаж арилж байгаа гэдэг гэсэн үг. Индикаторын хувьд бол би зүгээр CIS индикатор ашигладаг. Өөр нөгөө нэг одоо трейдинг руу оронгууд тэ Токио, Нью-Йорк, Лондон гэх мэтлэн хөдөө CIS-нүүдийг ашигладаг. Тэрнээс яг нөгөө нэг яг арилжааны одоо moving average гэх мэтлэн нэм индикаторуудыг бол ашигладаг яг арга барил талтай. Гэтэ техникээр хийж байгаа мөртлөө үндсэн ихэнх хувь нь дандаа fundamental сүр дүн шинжилгээнээс гарсан ханаа буюу том зургийг хараад том зургийнхаа дагуу technical analysis хийгдэн том зураг эсрэг байх юм бол арилжаанд орохгүй том зургийнхаа яг дагуу technical analysis таарж байгаа юм бол арилжаанд ордог. Тэнгүүд бас мэдээ орж иж оролцдог гэсэн үг байна шүү дээ. Том зургаар хардаг байх нь тийм. Одоо мэдээ гараад ирлээ, том зураг мэдээ гараад ирлээ шүү дээ. Тэгвэл эдийн засаг ойлгомжтой руу яваад гэчлээ. Доллар чангараад гэчлээ. Тэгэхээр доллар чангаж байгаа бол би евро USD дээр шорт ярьж гэсэн. Тэр чиглэлээ харж technical analysis-ийн баталгааг хүлээдэг. За баярлалаа. За тэгэхээр хэдүүлээ бас дахиад давуулаад тийсээ асуулт асууя. What is your trading method, and if you happen to use any indicators, what are those indicators and tools that you use all the time? Спрашивают, какая у вас в целом методика в трейдинге и используете ли вы какие-либо специфичные индикаторы? Знаете, я в основном комбинирую технический и фундаментальный анализ. Из индикаторов использую RSI, зону сопротивления, и MACD. Обычно в основном главный инструмент это, я думаю, новости. То есть торговать на новостях.
И вы в целом используете вот то, что вы описали с самого начала вашего пути, или это было вот, со временем? Нет, это со временем все-таки, временем да. начали Вначале менять. некоторые инструменты начали использовать, а потом комбинировать. За адил дараагийнхаа асуулт шилжиж. За энэ бол маш сонирхолтой асуулт байна тийм ээ. XM-ээр дамжуулан таны арилжаанд одоо мэдээж маш хэрэг болсон зүйлс одоо тодтогч хэлэх зүйлс юу байсан бэ? Симбургын хувьд бол над дээр гүйцэтгэл гэдэг зүйл хамгийн өндөр шинээр яригдчих байгаа. Тэгээд ер нь гүйцэтгэл хурд одоо юугаас 21-р зуунд бол уус хурд болсон бүх зүйл. Тэгэхээр маш хурдан гүйлгээ, хурдан арилжаа тий. Тэгээд дээрээс нь арилжааны гүйцэтгэл буюу одоо бид нар ингээл арилжаанд байсэл төвчтарч байгаа шүү дээ. Тэнгуү шин тэр чинь бас нэг хэдэн секунд ингээ уншдаг шүү дээ. Тэгээд гүйцэтгэл одоо цааш нь liquidity provider төгтөө тий. Тэнгуү тэр нь маш хурдан. Ер нь бол 1 секундээс доошоо буюу хэдэн дээл секунд ерөөдөө гүйлгээ гүйцэтгэдэг. Гэхдээ волюм бол нөгөө өндөр волюмоор плот өндөрөөс болно шүү дээ. Тэнгуү тэр өндөр плотон дээр гүйцэтгэл хурдан байна гэдэг нь ерөөдөө хамгийн таалагдсан юм уу? Тэгээд дээрээс нь дотор одоо байгаа нөгөө нэг хязгаарлагдмал биш маш олон нөгөө нэг хэрэгсэлтэй буюу одоо жишээлх юм бол би зөвхөн нэр хардаг байсан бол тэгэхээр дотор нь шеэр гэдэг ч юм уу хуцаач гэдэг юм стакууд дээр нь өөр компаниуч гэдэг юм те илүү мэдэгдэхүүн бол арай өндөр болоод эхэлж байгаа гэсэн. Бүтээгдэхүүнүүд их байна. Тэр хэмжээгээрээ яг нэг мэдлэг нэмэгдэх хэрэгтэй байна. Тэгээд дээрээс нь leverage үүдэл бас маш таатай. Сонголттой арилжаачдад яг ингээд боломжтой те одоо Монголын зах зээл дээр ч гэх юм те тэр тал дээр бол ер гүйцэтгэлийг л амар тийм чухал тавьж байгаа. Ер нь бол Luxembourg хувьд бол маш хурдан гүйцэтгэл. Тэгээд liquidity providers нь бол маш safety. Тэгээд хайр нэг зохицуулттай. Одоо манай монголчууд ингээд лиценз гэхээр мэддэг байхгүй тэрний үед тэгэхээр одоо нөгөө нэг лицензүүд байгаа. Тийм Кипр лиценз байна. Тэгээд ерөөдөө Лондон тэгээд ерөөдөө яхаа бүх лицензүүдтэй. Тэгээд 190 хооронд үйл ажиллагаа явуулж байгаа гэж маш safety байдлыг ерөөдөө гэсэн хэдэн чуудал ерөөдөө хэлж байгаа. Ерөөдөө өөрсдийнхөө түүхээс ч гэсэн одоо 15 жилийн түүх. Тэгээд арилжааны өндөр данснууд ер нь одоо хөрөнгө оруулагч хүмүүс маань ер нь бол одоо ямар брокерт ирэхэд асуудаг байхгүй юу? Ямар брокерт ирэхэд ингээд депозит тэгээд арилжаа хийвэл асуудалгүй байх байж гэдэг юм уу те. Тэгэхээр тэр тал дээр би бол маш safety гэж боддог. Тэгэхээр бол 100,000, 200,000, 300,000 доллартай хөрөнгө оруулалтууд брокер буюу safety зах зээл дээр хөшүүртэй зах зээл дээр оруулж ирэхэд брокер маш чухал. Тэгээд тэрэн дээр бол XM-ийг л нэлээд онцлсан да. За хэрэгтэй мэдээлэл өгсөнд бас маш их баярлалаа. За. How is XM helped you? Is any other product or tools that help to improve your trading? Окей, мы в целом послушали про вашу историю, как вы начали, пришли к трейдингу, какими инструментами пользуетесь. Но если говорить конкретно про XM, как в целом данный брокер вам помог улучшить ваш трейдинг? XM изменил мою торговлю в 3 аспектах. Первый – это исполнение ордеров. Когда ты торгуешь на новостях, каждая миллисекунда очень важна. Второе – это спреды, они довольно конкурентные. И третье – это все-таки поддержка казахского языка. Когда у тебя появляются определенные проблемы, сразу есть поддержка, которая в любой момент… Ну, это точно заметили, да. За одоо буцаад дагваас асуу. Арилж байгаа хүн болгон арилж байгаа эхэлж байхад одоо асуудлууд болон тулгарсан тий давж гарах зүйлс гарч ирдэг. Тэрэн дээр хамгийн одоо давж гарахад хүндрэлтэй байсан зүйл юу байсан бэ? Хэрхэн давж гарсан бэ? Миний хувьд яг арилжааг яг ингээд нэг хөрөнгө оруулалт гэлээд гингуудыг арилжаа хийж эхлэхдээ би подвалаас хэлж ийсэн шнэтэд. Маш жижигхэн 15 м квадрат подвал 2 найзтайгаа. 2 найзынхаа англи ах чинь компьютертэй гуйгаал тэнд ингээл хийж хэлж ийсэн одоо маш сайн санаж байна. Тэгээд тэхүүд ерөөдөө маш том асуудлууд үүсэж ийсэн. Одоо нэг яг анхаа шатны давж гарахад одоо хэцүү ч гэдэм юм уу яг нэг шатрах асуудлууд. Юун дээр байсан бэ гэхээр ерөөсөө бид нар яг ингээд арилжааг хийж эхлэхдээ нөгөө нэг хаанаас энэ source буюу мэдээллүүдээ авсан бэ гэдэг нь аягүй чухал байсан. Нэгсэндээ нэг би forex гэдэг мэдээллийг нэг хүнээс авахд энэ бол мөнгө хийж болдог гэдэг чинь бол тэр хүний угаасаа талд хонсортой энэ бол болдог гэдэг зүйл. Гэтэ алдагд гэдэг хүлийн төвшөрөхгүй шууд ашиг руу эхэлчихэж байгаа. Миний хувьд л тийм байсан байхгүй юу? Нэг энэ бол ашигтай тий шууд бизнес ашигтай орж ирдэгтэй адилхан арилжаа ашигтай орж ирэх. Тэгүн гутаа хүний сэтгэхгүй угаасаа л ашиг руу тэмүүлж байгаа. Тэр сэтгэхүйгээр оронгуудаа нөгөө нэг ашигтай гэсэн чинь арилжаа нээнгууд алдагд руу явна шүү дээ. Хаяас руу явна шүү дээ. Тэр үед нь ашигтай яагаад алдагд руу яваад байна? Ашиг руу орж ирэх хүлээх хүртэл бариад лос. Тэгүн гутаа тэр сэтгэхгүй чинь бол ингээл тактикдаал тий. Тэгүн гутаа нөгөө нэг ямар үедээ яг ирэж харсан бэ гэхээр юу ч болсон үедээ ирэж харсан байгаа байхгүй юу? Магадгүй одоо ингээд яг одоогийн шиг education-ууд те ингээд байдаг гэсэн. Ялангуяа нэг sim education бол маш мундаг. Тэгээд вебинарууд нь бүр ингээд level up явдаг. Яг иймэрхүү зүйлээс бол арай өөр байх байсан болоо тухайн үедээ. Тэгэл ерөөдөө
эхний мөнгнүүд байхгүй боллоо. Дахиж ерөөдөө мөнгө байхгүй бол арилжаа хийж чадахгүй. Тэгээд дахиж мөнгнүүд ингээд хийлээ. Сүүлд яг үнэхээр болиг гэсэн зэг дээр харахад би яагаад энийг зүгээр ашигын талаар л бодоод байгаа юм тийм үстэй. Алдагдал бол арилжааны нэг хэсэг. Ингээд магадгүй миний хамгийн сайн алдагдал одоогийн байдлаар бол тухайн үед алдагдлыг бол эзэж миний амьдрал байхаар гүйцэлж явж байсан бол одоо нэг хэсэг болгоц. Тухайн үед нэг хэсэг болгож явж байсан бол яг тэр нэг хэцүү байдал руу тэгж амш унахгүй ч гэдэм юм уу. Ядаж нэг балансаар бариад илүү левел төвшөнд очих байсан болов уу гэж боддог. Тэгэхээр бас манай Монгол арилжаачид бас ингээд арилжаалт орж ирэхдээ сүүрсэн дандаа нэг тийм ер нь бол миний харж байгаагаар ер нь ашигла байгаад байгаа. Алдчихгүй одоо жишээлх юм бол $500 1000 болгоч. $500 тийм багын усан байж яг тийм асуудлаас үүдээд байгаа. Эхнээсээ эрсдэлийг төлсөн бол ядаж тий хүн чинь 10 хүн орж ирээс 10 орж ирсэн бол эрсдлийг тий тооцоод эрсдлийн менежмент хийж чаддаг 5 хүн орчиж байгаа. Тэр 5 хүн бас чанартай байх магадлал өндөртэй очиж байгаа. Бас зөв 100-ийн яг 90% классыг гэж гэдэг юм. Тэр тал дээр бас яриа нэг 70-60% орж ирэх магадлалаа өндөртэй эрсдэлтэй тооцож байгаа бол эхний арилж байгаа нээсэн ч гэсэн анхны хөрөнгө оруулалт эрсдэлтэй арилжаа эрсдэлтэй тийм болохоор эрсдэлтэй юм руу би орж байгаа хасах дүн харах ойлгомжтой тий ашиг руу орж ирэхин тулд би хугацаа ирэх ойлгомжтой гэдэг ер нь бол ойлгомжтой байдлууд ихнээс бүрдүүлээд хүлээн зөвшөөрөд ороод ирчих юм бол илүү одоо тэрний том асуудлуудаас л ихэд зээлсгэх байх. Гэтэ би яг арилжаанд орж иж байгаа хүмүүс санхүүгийн асуудалтай байгаа хүмүүсийг арилжаанд орж зөвлөдөг байхгүй. Тэг яг мөнгөний асуудалтай байгаа хүмүүсийг мөнгөний асуудалтай байгаа хүмүүс арилжаанд орж ирэхлээр яг мөнгө татдаг. Шууд авах хэзээ ч алдах гэж бодохгүй. Тэгээ тэр чигээр нөгөө нэг мөнгөний асуудал зүгээс хүний амьдрал хэрэгцээ асуудалтай гэсэн шүү дээ. Тэгээд бас явсараа одоогийн байдал руу орчдөг. Тэгэхээр мөнгөний асуудалтай хүмүүс авах бол мөнгөний асуудал маш сайхан шийдээд санхүүгээ шийдээд арилжааны зах зээл рүү эрсдэлтэй зүйл рүү орж ирэх тий. Орж ирэхдээ яг хэлсэнчлэн энэ мөнгөийг алдсан тооцож орж ирэх. Яг тийм мэдлгүүдээр л орж ирэх гэсэн юм байна. За бас үзэгчдэд гоё мэдээлэл хүргэсэн байх гэж найдаж байна. За тэгэхээр даавал this is the question that what are the biggest challenges that you faced as a beginner trader and how did you overcome it? С какими главными трудностями вы столкнулись в самом начале вашего пути? Так, отличный вопрос. В самом начале я к трейдингу относился как к лотерее, то есть заходил на эмоциях, без стопов, повторял чужие сигналы, не обучался, сразу переходил к практике. И это все в конечном итоге приводило к убыткам, но со временем, когда я начал больше обучаться, практиковаться, все это стало намного лучше получаться и так далее. Меньше убытка, да. То есть обязательно, я думаю, здесь в первую очередь совет для новичков, что нужно вначале все-таки заходить на демо-счете, вначале самостоятельно торговать и со временем уже открывать сделки на реальном счете. Ну и обязательно совет – это, конечно же, вести дневник убытков, прибыли и так далее. Насчет дневника это прям очень хорошо подметили. Ну, я думаю, в целом очень развернуто было отвечено. We can continue. За өөрөө бас үзэл бодлоо бидэнтэй хуваалцсан баярлалаа. Ингээд олон улсын бас туршлагаас бид нэр хуваалцж байгаа өнөөдрийнхөө дугаараар. За дараагийн асуулт нь болохоор за хүмүүсийн маш их ирдэг бас асуултууд энийг те алдагдал том алдагдал уналтуудын дараа яаж тэрийг даван туулдаг вэ гэж. Чанга ярьдал яг энгийн үгэрлэл чанга маш чанга асуудал. Энд чинь нөгөө нэг яг өөрөө одоо арилжаа гэдэг бол хувийн асуудал болчихж байгаа байхгүй юу? Компани асуудал биш те хувийн асуудал. Тийм одоо хүн яг өөрийнхөө асуудлыг буюу тэр санхүүгийн асуудлыг яаж шийдэх вэ гэж байгаа. Энэ бас том асуудал. Миний хувьд бол ер нь бол одоо уналттай 4 жил байсан. Гэхдээ уналтыг нөгөө уналтанд хүн ороод талаар уналт гэж тоохоо болчдөг те. Мөнгө алдаад байгууд яг нэг тэр алдагдлал руугаа фокуслаа болчдөг. Яг сүүлд нь харахад бол маш том алдагдлал руу ер нь бол нэлээд төгссөн байсан. Гэхдээ уналтнаас гарах зүйл бол яг өөрийгөө миний бодлоор яг буцаагаад чи юу ч мэддэггүй те. Чи энэ зүйл дээр болохгүй чи юу ч мэддэггүй битээгаа одоо ингэ эгоогоо тэжээгээд юу ч мэддэггүй хүлэн зөвшөөр. Ихсэн цэд дээрээ нэг очиод үз. Тэгээ өөрийгөө хүлэн зөвшөөр. Ер нь бол чадахгүйгаад хүлэн зөвшөөрч гэсэн. Чадахгүй. Ямар хүсэн чадаад байна тэр хүмүүсээс нь ингээ хар суралц. Битээ ингээд яг өөрийнхөө ингээд зүтгээд те. Чи өөрийнхөө зүтгээд мөнгө алдаад байна. Ойлгож байна уу гэдэг юм бол тэр асуултууд л ерөөдөө тавигдсан. Тэгэл эхэлсэн зэг дээр очсон. 4 жил сурсан юм аа бол ингээл ер нь бол дэлхий хийгээд миний хувьд бол бүр яг хамгийн том алдагдлаа хүлээчээд бас хэцүү юм бодогдоод тэгээ бүр ингээд яг
хинтээ аймаг руу нэг сар ган ер нь бол ингээд даяан жилч ингээд ганцаараа ингээд ер нь байгаль бэндэр ингээд дадал мадлаар явуулж гэдэг юм уу. Байгаль зүгээр нэг сар 100 бол байсан. Яг ингээд тэгж явж байгаа хугацаанд арилжааны юмнуудыг би мартах гэж явсан. Аль хуцаа оролдохгүй, аль хуцаа харахгүй, чарт харахгүй, чарт юусаа хараагүй. Зүгээр тэгээд явж байхад бол одоо амьдралын маш сайхан боломжуудыг би бас ингээд ухаан муутай бизнесээр алдсан байна. Тэг маш боломжуудыг алдсан гэдгийг хүлийн зөвшөөрөөд тэг тэндээсээ ер нь бол ахуулаад яг тэгээс нь хэлсэн буюу ахал форекс гэж юу вэ? Илүү гүнзгий төвшөнд ирэхдээ харж судалж буй арай өөр өнцгөр харж хэлсэн. Гэтэ яг өөр төвд тэмцэл хамгийн хэцүү байсан. Ер нь бол энийг орхих уу эсвэл тэмцэх үү гэдэг асуудал. Орхих юм бол тэгэл тэр бол лос болно. Тэр бол алдагдал болно. Яг л буцаагаад би бүх зүйлийг шинээр эхэлнэ. Тэгээ миний чаддаг зүйл бол арилжаа гэж бодож ирсэн. Гэтэ чадахгүй болчлаа техникс нь эхлэв. Тэгээд өөр нь бол жил гарan бол яг л бараг нэр үгээр бигинерийн төвшөнтэйс 4 жил сурчаад 5 жил дээр нь бигинерийн төвшин гэсэн эхлээд яг системтэйгэр систем гэж яриад байна шүү дээ. Одоо манай монголчууд аюулгүй систем гэж ярьдаг болсон. Энэ системтэйгэр л нь бүх зүйлийг тест дараалын дагуу логикын дагуу буюу зөв үрж хэлсэн мэдлгүүдээ мэдлгүүд дээр доор хаасаагүй гэдсэн бол бодох үе буюу сэтгэх үе нүүл дараат болоод хэлсэн. Тэгээд яг үйл дараатай болоод эхлэн гот буцаад багаар эхэлж байгаа. Багаар эхлэн готоо сэргийж эхэлж байгаа. Хожоо мэдрэмж ахиж эхэлж байгаа. Дасны хувьч гэсэн өсгөө хувьч гэсэн системтэйгэр дахиад тэгээд нэг өсөндөө би дахиад 5 жил хоёрын хооронд алдахгүй 1 жил хүн шиг гэдэг чигээд яг арилжаачин шиг эксперт шиг яг ингээд арилжаачин болох уу гэдэг дээр ихэд тулаад тэгэл 1 жилиг үлээ бүтэн зарцуулсан л гэсэн. Одоо манай Монголд бол 7 жил, 8 жил, 10 жил хэлсэн арилжаачид яг энэ зүйл дээр гэж хэлэх юм бол яг ингээд нэг хараад нэг амьсгавч зогсоод үнээр алдагдaltaй байгаа бол тэгээд яг нэг хугацааг буюу 1 жилийг бүртээ зарцуулж байгаа. Тэгэхээр зүтгэж байгаа бол тий хоёрын хооронд байхгүйгээр яг үнээр болдгийг гэж зорж байгаа бол тэр 1 жилд бол танаас нэг тийм хөрөнгө санхүү гарахгүй фокус анхаарал төвлөрөл гэдэг зүйлүүд. Тэгээ тэрэн дотор тэгэл мэдээж сэтгэл зүйн асуудал гарч ирнэ. Тэгэл сэтгэл зүйн асуудлуудаа мэдээж яах нь цасна. Тэр ер нь бол тиймэрхүү. За хүн болгоны хувьд энэ алдагдал гэдэг зүйл бол өөр гэдэг тий. Тэгээ санхүүгийн чадамж шилтгаалаа. Хүн одоо Монгол хүмүүсийн үзэгчдийн маш сонирхож байгаа ирдэг асуултууд нэг заа яг. Өөрийн чинь хувьд том алдагдал тухайд яг хэдэн төгрөгөөр хэмжиж ирсэн бэ? Хүмүүс бол маш их асуудаг тийм нэг. Би энэ бол одоо нөхөө олонт гараад байдгүй. Тэгээд би бол зөвхөн яг ингээд шинэ орсноос ахвалаа зөв менторшип гэдэг зүйлийг 2 дахь жилд хэлж байна. Яг менторшип эхний жил би 2 хүн бэлдсэн байдаг. Тэгээд энэ жил 2 дахь жил нь одоо нийтдээ нэг 7 менторшиптэй явж байна. Нэг жилийн хугацаатай яг тэр хүмүүс ингээд тэр хүмүүстэй хэлдэг. Ингээд харуулж ирсэн. Сошиал дээр бас нэг удаа харуулж ирсэн тэр алдагдлаа бол ерөөд том алдагдлаа бол. Энэ том алдагдлал бол нэг ер нь бол нэг 500 сая. Энэ төгчөөс төрчтэй хувийн алдагдал шүү дээ. Ямар нэгэн юу бүгээр. Монгол мөнгөөр. Тийм Монгол мөнгөөр. За нэг ер нь бол хувийн ханшаараа тооцсон бол нэг 160 мянган доллар. Одоо ер нь 150 мянган доллар л гэсэн. Тэдний ч нөгөө нэг цэвэр алдагдлын гот тэр данснууд чинь татаа авалт хийж байгаа, амьдрал дээр нааж байгаа. Гэтэл эцсийн дүндээ нөгөө нэг ер нь профит хасах чинь үнцээ яг тэр л гэсэн байхгүй. Тэгээ нэг удаагийн юу гаргалаа таагүй. Шууд 500 сая гол яг нөгөө нэг баг дунд нь 30 40 мянга 12 мянга гэсэн алдагдлууд бол За this is very important. Like people always ask this about it. How did you manage the failure and drawdowns, and also I think the audience would be very interested in if if you can talk about it. What was your biggest loss? Среди людей в целом аудитории чаще всего спрашивают, как вы справлялись и справляетесь с убытками, просадками в трейдинге, и какова была самая большая потеря у вас, если можете сумму назвать? Знаете, вначале каждую минусовую сделку переживал как личную трагедию, но со временем к этому начал относиться уже более нормально, потому что минусовые сделки – это как часть бизнеса. То есть, когда ты относишься к бизнесу, здесь могут быть и убытки, и прибыль, соответственно. Самое главное, я думаю, каждую сделку, которую ты открываешь, нужно анализировать, ставить цели, обязательно отключить эмоции, ставить стопы, потому что вначале все равно заходишь на эмоциях, вот, поэтому все-таки нужен анализ. И со временем, я думаю, все получится. А самая большая потеря, я думаю, это $3000. То есть вначале, да, я заработал хорошую сумму,
и хотелось увеличить. Здесь самый важный фактор, наверное, что я поставил себе цель. То есть у меня уже была прибыль $3000, я хотел довести до $3500. То есть со временем уже вошли в азарт и хотели еще выше все получать правильно, прибыль. да. В итоге была полная потеря этой суммы. Окей. В целом так. И то есть новичкам, например, тот же самый совет был бы не уходить в азарт, не быть эмоциональными во время самой торговли. В любом случае. Дараагийн асуулт маань болохоор та одоо даваагийн хувьд техник анализд илүү итгэдэг эсвэл фундаментал гэж манайх яадаг тийм мэдээ ингээд макро орчинд болж байгаа зүйлсийг илүү үздэг эсвэл хослуулан ашигладаг аль нь чухал гэж боддог бай ер нь. Одоо миний хувьд бол фундаментал эдийн засгийн нэг одоо манайхан ч яг форекс гэж байдаг юм хичээлээр хийж байгаа шүү дээ. Эдийн засгийн хөдөлгөж хүчин зүйл юу вэ? Тэ? Тэгэнгუuta мөнгөний урс болоод хаанаас яваад байгаа вэ? Тэгээд эдийн засаг буюу улс орн яг одоо ингээ ханшиг барихын тулд ямар одоо эдийн засгийн мэдээлэлд гаргадаг те. Одоо ном фарм гэх мэтлэн ажлын мэдээж одоо хөдөлмөр эрхлэл тэгэл дээрээс нь CPI, инфляци бодлого хөгжмөчлэн. Ерөөдөө тэр хөдөлгөөн яг нь ер нь би харж байгаа нөхцөлөд мэдээний хоорондын засалыг хөдөлж байгаа. Яг үндсэн трендийн зүг бол ер нь бол мэдээлэл гарлаа, доллар чангарлаа, тэр зүг рүүгээ арай л эсвэг талдаа урт хугацаанд явчихж байна. Доллар сулрлаа тэр хугацаанд үсэг тал руу авчиж. Тэгэхээр ер нь бол фундаментал. Тэгээд фундаментал дээр би яг сентиментийг хэмжиж үздэг. Тэгээд сентиментаас тасалын сэтгэл зүй ямар чих хандлагатай байх гэдэг тийм. Тэрнээсээ яг гаргаж байгаа сүүлийн шийдвэр нь техникл дээр байгаа. Тийм. Фундаментал анализ одоо яг weekly яг хүмүүсийг ингээд тодорхой хүмүүстэй яг weekly forecasting хийж байгаа зөвхөн хүмүүс дэждэг. Тэгмээ тэрэн дээр дандаа их шууд фундаменталуудаа ярьж байгаа. Фундаменталуудаа ярьж байгаа фундаменталаас гарч ирсэн дүгнэлт буюу инх магадaltaй гэсэн дүгнэлтэн дээрээсээ яг тэр талаарынхаа тухайн моментын техник шинжилгээгээд автыг засалын чиглэлээр ороод байгаа гэсэн. Миний хувьд бол фундаментал арай илүү тэр үгүйс яг арилжаа хийж байгаа хүмүүс манай хөрөнгөний зах зээл рүү орж ирэхдээ миний бодлоор фундаменталыг илүү судалж байгаа юм бол арай илүү дөхүү байх болов буюу нэг эдийн засгийн мэдээлэл одоо нэг хүмүүс орж ирэхдээ байнга хэлэхгүй яана тий би мэдээлэлүүд авч чадахгүй яана гэдэг. Одоо бид нарт өгж байгаа зүйлүүд бол forex factory investing гэх мэдээлэлүүдээр гарч ирж байгаа шүү дээ. Хэмэл оюухан хөгжлөө чат GPT өгчсөн. Тэрнээс зүгээр яг ийм гараад ингүүл яах вэ гэсэн датанууд өгдөн гот тэрийг ойлгоод эхэлчих юм бол бас илүү урт хугацааг харах болов ханы хувьд хугацааны хувьд 7 хоног болон өдөр болго харилцахгүйгээр 7 хоног одоо цикл нь арай уртсах болов алдагдал хийдэг байгаа хүмүүс өдөр болгон лос хийхгүйгээр яг алдагдал бас арай нэг уртс настай байх болов данс нь арай нэг тийм урт хугацаанд нэг тийм амьд үлдэх магадлал арай өндөртэй гэж хараад байгаа фундаменталаас орж ирсэн зүйлтэй гэх юм бол мэдээж минут секунд 5 минут дээр бол фундаментал ажиллахгүй шүү дээ. Тэгээ минут яг скальпингийн хувьд л фундаментал юм жаа хэцүү. Урт хугацааны зүйл дээр бол фундаменталууд угаасаа ажиллаж эхэлдэг. Тэгэхээр л ер нь бол арилжааг бас урт хугацаанд нь амжилтыг харж байгаа л дээр фундаментал тэгээд фундаментал сентимент эцсийн шийдвэр техник. Okay, so the question was, did you prefer fundamental analysis or technical analysis, or do you use it both together? Вопрос такой, предпочитаете ли вы больше использовать технический анализ или фундаментальный анализ, или, может быть, они идут вместе у вас при анализе? Знаете, я здесь хочу ответить более кратко. Фундаментальный анализ я использую для анализа рынка, куда пойдет рынок в целом. А технический анализ, когда нужно зайти, когда нужно выйти. Ну и самое главное здесь – это следить за новостями. Я думаю, это самый важный фактор для того, чтобы понять, заходить в сделку или нет. Но на новостях вы, получается, самостоятельно тоже торгуете, да? Для этого есть сайты, как я говорил, вот Investing. Также можно использовать искусственный интеллект, как ChatGPT. Помимо этого есть очень хороший искусственный интеллект, это Cloud. То есть его можно будет кормить каждый раз какими-то там анализами, сделками, и, соответственно, каждый раз он будет тебе выдавать более правильные варианты. За даваагийн бодлохоор backtesting хэрэгтэй гэж боддог. Өөрөө чинь бодлоор одоо ямар орон зай ажилтдаг хүмүүст юу гэж зөвлөх backtesting талаар? Миний бодлоор би backtesting гэдэг юм аашаадаг. Тийм үү? Яагаад гэвэл backtest гэдэг зүйл бол одоо бидний ингээд нэг сэтгэхгүй ингээд мемори яваад байна шүү дээ. Chart гэдэг зүйл чи candlestick гэдэг зүйл өөрөө бүтээгдсэн зүйл нь бол угаасаа хүний нүдэнд хамгийн ойлгомжтой. Ингээд меморинд үлдэх зүйлээр бүтээгдсэн байгаа байхгүй. Candlestick бол. Тэнгуүтэ маш зүгээр candlestick-ийг харж байгаа шүү дээ. Тэнгуүтэ backtest дээр гэх юм бол тодорхой хэмжээний яг хугацаанд backtest хийж исэн. Гэхдээ backtest-н дээрээс яг харж байгаа нэг л ойлгож авч байгаа зүйл нь болохоор тийш нэг buy sell харахтаа биш. Яг тэр нэг одоо chart-ыг хараад яг нүдэнд тасал болж байгаа.
Яг одоо жишээлх юм бол яг үнэ хэлээд бол нүдэндээ ингэ төсөөлөд бид нар хөдөлгөөнийг харж байгаа шүү дээ. Тэгвэл тэр хөдөлгөөн яг дараа нь давтах магадлал өндөртэй шүү дээ. Техник ханаа зүг басан зах зээлийн хувьд бол яг одоо бодит зүйл нь бол тий өмнөх түүх ирээдүйд давтагддаг. Өмнөх түүхийг давтагдж байгаа тэр зүйлийг л ер нь бол практис дахин дахин хараад байгаа. Тэгэхээр магадгүй ирээдүйд хөдөлгөөн ингээд давтрын дорж ич рейнж явж байгаа тий. Тэгвэл тусгаан дотор практис хийжсэн хүн яадаг вэ гэхээр энэ чи яг тэгжсэн шүү дээ гэдэг зүйлийг илүү ингэж ойлгож авдаг буюу магадлалыг арай нэг тийм харж байгаа өнцгөрөө одоо нүдэн таслал болсноор тэр мэдрэмжээрээ л ерөөдөө нэмэгдүүлдэг л байх. Яг тэрнээс бол яг бүтэн бол 100% гэж бол ер нь л хэлэхгүй. Тэгээ практис хийхдээ ямар хослол дээр ямар цаг дээр хийж чухал. Дэглэлээр тавьж лам хүмүүнүүдэд байх юм бол тэр чинь бодлоо тий. Ядаж нэг цагаас нь тавиад 4 цаг руу тайм фреймуудыг шилжүүлж байгаа юм тайм фреймууд байгаа. Тэрнээс нь шилжүүлээд ямар цаг дээр ирэхэд иймэрхүү өдрөө орж ирээд хамгийн наацхан баг ямар сизон дээр нэлээд хөдөлгөөн орчиж байна тэр пилотын буюу тэр хослолын хувьд. Тэгээ тэрэн дээр арилчихгүй тэрийг харж чаад өөр хослол уус яхад орчмол хийсэн. Тэгэхээр практисны хувьд бол миний хувьд бол эхлээд тийм байсан. Одоогийн байдлаар бол нэг тийм оншдог практис төр нь хийдэггүй гэх юм уу. Тийм. Тест хийгээд ер нь бол хийхээ тулах бол одоо 7 жилийн хугацаанд бол бүгдэн дээр л хийгээр нэг боллоо. Яг үнэ хэлбэл. Тэрний ач гавья бол ер нь бол яг байгаа. Ягаад гэвэл бид практис хийдэг байхдаа одоо манайд юу байгаа. 48 муудтай баг ингээд нэг тийм юу том хайрцаг дэвтэр байгаа. Одоо трейдинг журнал. Одоо трейдинг журнал бол угаасаа нүүршин дээр буюу өөрөө темплейттэй болоод угаасаа ирсэн. Тэрний өмнө бол ерөөсөө бичдэг байсан. Яг тэрийг бол зөвлөдөг байсан хүмүүс би ч эсвэл илтгэх хурлаа гэдэг дээрээс нь ноён хандж эхлэдэг гэсэн. Тэгээд хүн ерөөсөө нөгөө нэг одоо унших сонсох бичих хүлэх ба шүү дээ тий. Ялангуяа бичих хүлтэл дээр ингээ маш их явдаг. Одоо гараараа бичиж байгаа хийж бүтээж байгаа зүйл дээр маш их одоо фокус үүдийг багтдаг. Тэгээд ерөөдөө чартыг хараад лайн чартаар хэлээ зурдаг байсан. Тэгээд зүйлд нь бол ерөөдөө candlestick-ээр нь харж байгаа зурдаг байсан. Тэгээд ер нь бол дэвтэр дээр ерөөдөө яг өнгө харандагаар нь бүгдэн дээр нь чеклист хийдэг байсан. Одоо ер нь бол тэгэл сайхан дурсамж болоод ерөөдөө сайхан дэвтэрнүүд. Одоо ер нь бол нэг сардаа нэг удаа эргүүл харчдаг. Ер нь бол аанз чарт ихэд юм хүлээдэг байсан. Одоо бид нар энэ ойлгомжгүй хөдөлгөөн гардаг шүү дээ. Хүмүүс нөө ойлгомжгүй хөдөлгөөн дээрээ шороо савчдаг шүү дээ, алдчихдаг те. Ойлгомжгүй хөдөлгөөн зүгээр л хаяа ингээд дэвтэр хараад чеклист хийж байгаа. Чиний баг тест юм биш тэр нь баг л те. Тийм, миний баг тест тэр чеклист болчихж байгаа байхгүй юу. Тэгэхээр нэг зав трейдингээр дээр ирэхгүйгээр харж исэн цаг үеуд дээр л сав удаа хараад ирнэ л шүү дээ. Тэгэл ойлгомжгүй зүйл байх юм бол хаяа шууд хаяа асуудал байхгүй. Ойлгомжгүй зүйл дээр орох ухаан ерөөсөө ер нь одоо гардгүй юм уу? Тийм ерөөсөө оролдогчгүй ойлгомжгүй байх юм сайхан амарч. Ойлгомжтой зүйл бол яг л нөгөө одоо хийжсэн, сурсан, татсан маш олон удаагийн давталтаас гарч ирсэн зүйл дээр л юм оролддог байдаг. Гэтэ тэр чинь бас байг тэгээд ашиг хийдэг гэсэн үг шүү дээ. Алдж байгаа. Алдагдал нь яг лос сэтгэл зүй, лос дээр бүх материал өгч байгаа. Алдагдaltaйгаа сайхан стоп-лосс авчих юм бол сайхан нийцэл чинь. За. For the Dalit, what's his opinion on back testing? What's the best way to do it? Is it necessary for the traders to do the back testing as well? Okay. Спрашивают, как вы относитесь к бэк-тестингу? И вообще, нужно ли трейдерам, насколько это важно, постоянно его выполнять? И вообще, нужна ли эта вещь? Да, я думаю, бэктестинг – это обязательная процедура, но нужно понимать, твои прошлые результаты – это не гарант будущих результатов. И здесь, как и в бизнесе, то есть твоя задача постоянно анализировать, смотреть, тестировать разные связки для того, чтобы понимать, как в целом движется рынок, как в целом здесь нужно зарабатывать. Поэтому я думаю, здесь очень важно постоянно тестировать и разные связки находить. То есть только тогда, я думаю, будут хорошие варианты. А есть ли какой-то определенный, скажем так, временной промежуток, когда нужно делать бэктестинг, или это, без разницы, скажем так, сделку собирается? Я думаю, в рамках месяца, полугода можно будет анализировать. Да, в целом, если каждый человек, который ведет дневник сделок, то, соответственно, он оттуда может посмотреть свои сделки, результаты, анализ, и со временем уже по нему понять в целом, куда движется рынок, как в целом он заходил в сделки. Өөрөө чинь хувьд бол одоо алтаар ирдэг ч тийм ялч бол наастай. Тэгвэл таны бодлоор монголчуудын одоо масаараа хамгийн их арилжаалагдаг одоо хэрэгэлдэг болон арилждаг инструмент одоо хослол аль нь байна? Яагаад гэж бодож байна? За манайхан бол гол гэдэгтэй бол шууд санал нийлэх байх та. Би бол ядгийж л бодож байна. Яагаад вэ гэхээр би нэгжсэн байхгүй юу? Одоо манайх ч сая нэгдүгээр трейдинг хаб эко таварт ингээд талайд арилж байж байгаа. Би тэрэн дээрээс амар анзаарсан байхгүй юу гэхээр
Би бол ингээд яг бодлороо бол тэрний өмнөх бодлороо бол бас руу ханддаг уу яг өөрийнхөө мөлийг явьж байгаа шүү дээ. Өөр харилцаанд хараад. Гэтэ би ч зөв гол ярилж байгаа. Тэгээд гот за хүмүүс бол ингээд янз янзын ярьж байдаг ингээд харангууд ч ингээд тэгмэд миний харагддаг зүйлс нь гадаад өдөд байсан байхгүй. Тэр хүмүүс ч гэсэн ингээд наастай өөрөө. Тэгээд монголчууд яриа манайх бас яриа өөр болов гэжсэн чинь ер нь л хвчлэн голдон дээрээс манай хаб дээрээсэн 75 оны барыг 60 голдон дээр ярьж байсан баха. Тэгээд тэгмэд ч одоо миний бас гайхчихсан байхгүй. 60 хүн голдыг хаашаа харах хүн сонирхолтой байдаг. Гэтэл 60 хүн тэнд байгаа шүү. Гэтэл энэ ч одоо хэдэн 100 мянга хэдэн 10 мянга арилжаач голдыг харна гэхэлэр бас ер нь бол миний голдыг өөрөө одоо ингэж яг хөрөнгө оруулагч нарын хувьд ч гэсэн бас рисктэй байхгүй уул нь бол ер нь бол одоо дэсэ хавьж гэсэн ер нь бол голд жоох рисктэй. Гэтэл орижин дээрх уйлам өндөр бол ороод ирдэг. Маш өндөр уйлам эргэлтийн металлууд ороод ирдэг. Тэнгуутаа өндөр уйлам гэдэг чинь нэгсэн өдрийн хэмжээ савлгаан буюу орижины хэмжээ маш хэмжээгээр явж байгаа шүү дээ. Тэнгуут хүмүүс маань нөгөө нэг лото жоохон томруулаад жоохон хөдөлгөөн дээр ташиг хийж гээл байд юм шиг байгаа юм. Одоо магадгүй намайг 7 жилийн өмнө эрэлзээ хийж гэлж байгаа ч одоо гол хэдээс 1800 байлаа шүү дээ. Одоо тэгэж 3200% өсөлт үзүүлсэн. Тэгэхээр тухайн үед бол эсвийн хөдөлгөөн юу гэдэг үсэн байхгүй юу? Эсвийн хөдөлгөөн гэдэл 400 500 бит гэдэг үсэн байхгүй юу? 7 жилийн өмнө чинь ер нь бол за 1000 бит бол бараг л интрод өгдөө бараг л ингээл болсон. Тэгсэн чинь одоо юу вэ? Өдрийн хөдөлгөөн нь одоогийн өнөөдрийн алтны хөдөлгөөн өдрийн хөдөлгөөн нь бараг л өсөлтөнд 500 борж ирж шүү дээ. 4 цагийн кандл 300 pp кандл 400 pp кандл гарч иж байгаа юм. Гэтэл бүр энэгүй чигээрээ бас волюм арилжаачтай орж иж байгаа бас юм нэмэгдсэн. Буюу 0.1-ээр дараал 4 цаг дараалж $400 тий 0.1 бол баглаа. Ер нь бол дондож талчидтэй тий микролот. Тэгмээ яг энэ дээрээс авахлаад нөгөө буруусдаггүй ажиллаад эхэлчихэж байгаа. Нэгсэндээ би 400 pp байрлаа. Би 300 pp байрлаа. Алтуул инглээд ирлээ. Тэгмээ бас масс нь болохоор ингэдэм байлаа да алтыг 300 пип унтсан бол 300 пип үснэ гэж бодсон. За тэгээд одоогийн бас яг гол ер нь би голдон дээр масс арилжиж байгааг харж байгаа. Тэгээд алдаад байгаа зүйл нь юу вэ гэхээр бас буруу хөгтгөн нь голд ингээд одоо all time high-гээл өсөөл яваад шүү дээ. Сэл. Тэр улаанд сэл товчлол ирэхэд маш их дарагдаж байгаа, зарагдаад байгаа. Унчих байх гэсэн итгэл найдвар буюу ямар ч тийм арилжааг бол таамаглан төвшүүлээд арилжаанд орчоо тий. Таамаглал гэдэг чинь шинжилгээтэй судалгаатай дүгнэлтнээсээ гарч ирсэн риск менежмент тий мөнгөний менежменттэй зүйлүүд байхгүй ингээ олон процесстэй. Тэгмэд манайхан яг all time high-ын бодно. За одоо унчих байх буюу дараа нь ингээл хүмүүсээс асуулт өгөх гэдэг community-гийнхнаас mentorship-гнаас манайхан яг golden sale тарсан гэдгсэн чинь тэгээ унчих байхаа гэж бат амар өссөн гэж байна. Асуулт бол ингийн хариулт тусаа шиг ингээ гэх байхаа гэж та нар наадхан дээр ингээ яг үндсэн fundamental gap гэдэг үндсэн тий яг голд нь яг өсөлт нь юу хэлээд байгаа мэдгүй гэдэг байхгүй. Гэтэл масс бол мэдгүй. Мэдгүй буюу dynastic ч мэдж байгаа. Гэтэл цаана нь тий алтны уурхайнууд gap value за тэгээд liquidity-нууд яаж орж ирж байна. За банкуд их хэмжээгээр худалдаа авч авахгүй байна уу? За одоо угаасаа л ингээл өсөл байдал Америкт хурцдчихлаа тий. Тэгвэл мэдээж угаасаа хөрөнгө оруулагч нар бол одоо технологиос гараад эхэлжлээ. Эрсдэлтэй хөрөнгө оруулалтаас гараад эрсдэлгүй хөрөнгө оруулалт тал руу ороод эхэлжлээ. Өдрийн 400-500 BP одоо өсөлтөл ингийн өсөлт ханаач үйл байгаа ер нь бол гэж бодож байгаа. Тийм болохоор ер нь бол алтан дээр харин хамгийн сайн менежмент буюу риск менежмент барьж чадж байгаа хүн бол маш сайхан шиг арилжиж байгаа. Тэгэхээр энэ бол хөрвөх чадвар болон хурд хугацаанд ашиг олох боломжтой гэдэг утгаар сонгож авах хэрэгтэй гэсэн үг байхгүй. Тэр утгаараа л ер нь бол сав гэдэг утгаараа маш хурдан л гэдэг утгаараа яаж ч сэтгэл зүгээр л алт гэдэг нь. Евро юу систем дээр орох юм бол тэр хүмүүс гониг өгөхгүй. Одоо тэр хүмүүсийн хувьд бол зөвлөл алтан дээр арилж байгаа. Алтан дээр яг арилждаг хүнийг фэрлүү оруулах юм бол өстө гонигийн далаа авчдаг. Яагаад гэвэл фэр нь явж өгөхгүй шүү дээ. Бараг 2 өдөр явж ийж 40 пип 50 пип тий. Дийлик хайлууд. Тэгэхэд л алтных тэгж ин. Тэгүн гутаа нөгөө нэг айн хараа удаа маань хурдан эсэргээр явахгүй уулна. Яг байрлал эсэргээр зах зээл дээр шиг хийж байгаа бол айгүй тайван дөрвөн төрлийн одоо температуртэй хүмүүс байгаа шүү дээ тий. Хүмүүсийг өөрийнхөө стандартлыг ямар гэдэг мэдхгүйгээр маш тайван хүн байж чад алтан дээр орчих юм бүр савлаад зүрхэн савлаад айцтай маш хурдан айц төрөөд тийм хүн ялангуяа фэрлүүд зүйлээ амархгүй болно. Фэр дээр тий өөрөсөн зам төлөө өөрөж ингээд төсөл байдал харж байгаа гэдэг. Тэгвэл манай монголчуудын ер нь бол тэр дөрөв төрөлж хамаа байхгүй бол ер нь бол алтан дээр л стил яваад байна. Тэгээ алтыг бол би зөвлөхөд бол аль болох скалп гэсэн илүү эсвийн хараас айл гэж хүсэж байна гэж байна шүү дээ. Тэгэхээр алдагдал хүлээх боломжуудыг буй дээр амьсгагийн зээл тавьж өгөөд ашиг их хугацааг ойлгомжтой тавьж өгөөд айл болох эсвийн талд нь. So in your country Kazakhstan, what is the most traded pairs in there between among the traders? And why is that? What's the reason for that? Окей.
Только что Тувшин в целом разговаривал с монгольским экспертом, какие инструменты популярны среди трейдеров в Монголии, и аналогичный вопрос вам, Давлет. То есть какие инструменты наиболее популярны среди казахстанских трейдеров и почему? Это определенно золото и нефть. Это в нашей крови, можно сказать. И Казахстан является крупным производителем золота и нефти. И, соответственно, мы интуитивно понимаем эти рынки. Помимо этого есть евро-USD, с которым тоже можно начать торговать. То, что хорошо в евро-USD, это стабильная валютная пара, с которой могут начать новички. Окей. То есть среди новичков все же евро-USD Да, более и золото. Ну и золото, да, это правильно подметили. За манай подкаст мал ер нь л төгсгөл рүү орж ирж байна. Сүүлийн 3 асуулт руу орж ирж байна. За тэгэхээр даваагийн зүгээс одоо ингээд туршлагатай арилжаачин боллоод орж ирж энэ зүгээс харахад за шинээр дөнгөж CFD арилжаа сонирхож орж ирж байгаа хүмүүст бяцхан зөвлөгөө, нэгээс хоёр зөвлөгөө өгвөл ямар зөвлөгөө авах вэ? Нэгдүгээр санхүүгийн чадамжийг тодорхойлох. Хамгийн чухал. Бид нэр ингээд гişний ингээд psychology сэтгэл зүгэл яриад байгаа шүү дээ тий. Яг эн чинь бол яг үндсэн дээр нь санхүүгийн чадамжнаас шалтгаалж байгаа. Ер нь бас зүйлүүд байгаа гэж би хардаг. Тэгэхээр ер нь санхүүгийн чадамжийг тодорхой хэмжээнд тодорхойлоод тэгээд тодорхойлсноос гарах үр ашиг ер нь эрсдлийг л тодорхойлж чадах юм бол бигийн энэ одоо ингээд маш одоо мэдлгүүд маш их болчлоо шүү дээ зах зээл дээр маш их өнгөө мэдлгүүд маш их одоо юу гэх юм арилжаачдын эхнээс нь битгий алдаасаа гэсэн ингээд одоо контентууд, подкастууд маш их болчлоо. Тийм болохоор яг тэр тал дээр анхны зөвлөгөө бол санхүүгийн чадамжийг тодорхойлох. Хоёрдугаарт нь гэх юм бол одоо миний хувьд амар олон группт ингээд байгаад идэх хүмүүс. Одоо нэг ингээд хэлж байгаа хүмүүс ингээд баахан хүмүүс ингээд группт ингээд ороод ингээд явдаг. Би тэрэн дээр арилжаачдыг аашдны хүмүүсийг амар цаг хугацаа алддаг юм болов уу гэж боддог. Яг өөрийгөө олох чинь л гэж яриад байдаг л да. Би ингээд арга барилд ингээд хайгаад байдаг. Гэхдээ яг үнэ хэлэхэд бол тэндээс яг сонгох юмаа сонгоод гарах хэрэгтэй байхгүй. Одоо нэгээ сонгоцсон бол ер нь бол гараад яг тэндэл байх хэрэгтэй. Тэгэхгүй өөрөөр мэдээлэл өрсөлдөөд өөрөөр ингээд хүмүүсийн ингээд те цант хөл үүдэж идэв юм уу? Тэр зүйлүүд амар их нөлөөдөг юм уу? Магадгүй ингээд тэгэд явж байхдаа энэ зүг энэ буруу хэлж л да. Тэгээ зүг бурууг бол яг үнэ хэлэхэд энэ зах зээл дээр зөндөө зүйлүүд байгаа. Буруу зөндөө буруу зүйл байгаа. Бүх арга барил ажилтдаг гэдэг одоо бүгдээрээ хэлчихлээ шүү дээ. Манайхан тэр л хэлжлээ бүх арга барил ажилтдаг гэдэг. Тэгэнгүүт яг энэ дээрээс яг олж аваад яг л өөр ертөнцтэй болох хэрэгтэй. Манайхан шатаар орж ирж байгаа хүмүүс маань яг өөр юм гэсэн магадгүй та арилжаа гэхэд тэр хүн хүмүүс арилж байгаагүй шүү дээ. Тэр одоо олон хүмүүс тэр менторж тэр коуч хийж байгаа тийм. Яг тэрэн дээр та арилжж байгаа гэдэг яг л нэг юм барьж байгаа. Тэрийг л ер нь бол дагаад тавьчихвал гэж хараад байгаа. Тэгэл ер нь бол бараг зарим 30-40 группт орсон тийм. Шинээр нийсэн групп болгонд нь орсон ингээл тийм. Тэгээд явах юм бол төөрөөлөө гэсэн ой төрсэн сармуучин шиг тэндээ байгаа л гэсэн. Тэрнээсээ гарчих юм бол одоо миний хувьд бол ерөөсөө яг эргэлтийн нөхцөл тийм байсан байхгүй юу. Ингээл телеграмаа харсан чинь, чатуудаа харсан чинь, дагж байгаа хүмүүсээ харсан чинь ингээд маш олон ингээл мэдээний урсгал, маш олон хэлбэр, маш олон ингээд өөр юм байгаа байхгүй. Тэрнээс би өөрийгөө олж авахгүйгээр би гэдэг арилж чинь ерөөсөө болохгүй байхгүй. Өөрийн хэв маяг би ямар хүн гэлээ тэрэн дээр тарансан юм дээрээсээ би авах юм бол ер нь бол маш одоо үр дүнтэй гэж миний бодлоор бол харж байна маш үр дүнтэй. Яг л тэр хүнтэй тэр групп дээрээ яг нэг юм аагаад. Одоо магадгүй нэг яадаг шүү дээ тий. Хамгийн ингэж чигээр бол зөндөө олон банк байна тий. Тэгэл зөндөө олон банкны аппликейшн байхад хүмүүс тэгэл тэр донд нь тэгэл ингээл зөндөө олон банкны урамшуулалтанд хорогдоод ядах юм тэр хүмүүс чинь ингээд нэг тийм юг болчихдог. Баримжааг болчихдог. Гэтэл яг юм сурсан юм а яг тэрэн дээрээ яг хийгээд явах юм илүү үр дүнтэй л болоо гэж хэлж байгаа. Тэгээд ер нь л илүү дутуу группүүдээсээ гараарай. Тэгээд ер нь бол тэрэн дээр жоохон цензуртай андараа л гэж хэлдэг. За from the point of professional traders' point of view, what are you going to give advice to CFD? So if someone interested in starting trading in CFD, what would be the highlighted advice, one or two from your point? Спрашивают от вас, как профессионального трейдера, эксперта, какой был бы совет новичкам или тем людям, кто хотят начать свою торговлю, свой путь в CFD? Какой-нибудь один, может быть, два совета для них? Я думаю, нужно начать в первую очередь с демо-счета, не спешить переходить на реальные деньги. Вот, на просторах интернета есть очень много бесплатного обучения, которое можно посмотреть. Лучше, я думаю, потратить несколько месяцев на обучение, чем потратить годы на восстановление слитого депозита. Поэтому, конечно же, нужно начать с демо-счета.
И как раз XM может вначале вам дать $30 бонуса, с Да. которыми можно торговать. Все это правильно. Также, я думаю, нужно подметить то, что у брокера XM также есть возможность обучения. Да, то есть также у нас проводятся вебинары на русском языке еженедельно, то есть тоже можно присоединяться. И для новичков, я считаю, это может послужить тоже очень даже хорошим стартом. Да, конечно, и на рынке Казахстана у нас много оффлайн обучения проводится, кстати, с экспертами в Алмате, в Шымкенте, в Астане. Поэтому любой новичок может именно начать с оффлайна, прийти, найти себе комьюнити и потихоньку начать свой путь безболезненно, так сказать. Ну, то есть сейчас все же обучение именно в этой сфере более распространено, более, скажем так, популярно, например, с прошлым, да, когда вы, допустим, начинали. Да, конечно же. Поэтому все условия есть для новичков. Просто иди и делай. Окей. Хүмүүс ингэж ярьдагтэй. Нэг хосол дээр ялчих нь илүү. За олон дээр айлцсан илүүтэй ягаад гэвэл заримд ингээ хөдөлгөөн нь хүлээн гэж ярьдаг. Одоо даваагийн зүгээс зөвлөвөл шинэ арилжаачтай юу зөвлөх вэ? Нэг хосолтой төвлөрөх үү? Эсвэл яг ингээд анализыг таарсан болгоно арилжих үү? За зах зээлийн боломж бол зах зээл өгсөн бид нар боломжийг өгдөг байхгүй. Гэхдээ ер нь бол тэр боломжийг тэр боломжинд хүн ямар хариу үйлдэл үзүүлж байгаа гэдэг нь аягүй чухал. Ер нь бол боломжийг хүлээж авах юм уу, эрсдлийг хүлээж авах юм уу? Эрсдлийг хүлээж авах юм бол тэр хүн тийш орохгүй тий. Боломжийг хүлээж авах юм бол боломжноос цаашаа гарч иж байгаа зүйл дээр эрсдлийг тооцож байгаа. Миний хувьд бол би ч одоо яг л гэдэг олон биш. Тэ ер нь бол ингээд нэг 6 юм дээр ярьж байгаа байхгүй юу. Тэгээд gold, euro, USD, pound yen, тэгээд USD 100, тэгээд ерөөдөө биткойн хаяа харна. Ингээд гарыг 5 урантар л байна. 5 урантар. Тэндээсээ л ерөөдөө боломжуудыг илэрхийлж байгаа. Миний хувьд яг л арилжаачтай хэлэх зүйл бол та нар хэрвээ одоо ингээд жишээлбэл те яг голдон дээр арилжаад эхэлсэн бол тэргээр арилжиж болно. Тэ яг 5-6 өндөр арилжаад эхэлсэн бол яг болж байгаа зүйлийг л яг болж байгаа системээр нь явуулаарай. Болж байгаа зүйлийг нөгөө нэг одоо би нэг ингэж ярьлаа гэд зөвхөн голдон дээр арилж ашигтай гэдэг хүн миний яриагаар тэгж өөр хосол руу ороод бол хэрэггүй шүү дээ. Болж байгаа систем болж байгаа. Би болоод ашиг өгөөд байна. Тэр систем болж байгаа системийг болж байгаагаар нь авахгүй системийг өөрчилчихлөөр амар тийм асуудлууд үүсэж эхэлчихдэг байхгүй юу. Тэ уул нь одоо миний зөвлөгөөр энэ хүн зөвлөж юм би ганцхан голдон дээр арилж голын дээр орё гэд болж байгаа бол голдол арилж. Тэр 6 зүйл болж байгаа тэр 6 зүйл дээр л арилж. Өөр хослуудаас болж байгаа тэр зүйлээр үдээр л. Тэрнээс бол ер нь бол яг хүн болж байгаа системийг яг тэр чигээр л явуулах хэрэгтэй. Тэр чиг ер нь бол солиод бол хэрэггүй. Ашиг ингээд өгж байгаа зүйл тэр систем яваад ирэх гэсэн үг шүү дээ. Болоод ирэх гэсэн үг шүү дээ. Тэгэхээр тэрүүгээр л маш сайхан одоо бол ашиг хийх. Миний бодол бол тэгэл миний хараад би яг өөрөө бол тэгж л ер нь 5-6 хосол дээр илүү боломж гэж харддаг. This is a very interesting question as well. It comes from the audience a lot of times. The beginner trader, they should only focus on one pair or many pairs wherever the trading, their calculation works and matching with it. What's the advice from the outlet? Хорошо, такой интересный вопрос, который тоже чаще всего спрашивают в целом трейдеры и аудитория. Это к новичку, допустим, да, который только вот пришел в данную сферу. Лучше будет сфокусироваться на одной валютной паре или там особо нету разницы, они могут торговать 3, 4, 5 парами? Я думаю, однозначно нужно начинать с одной пары. Вообще рекомендую Euro-USD либо HAU-USD. Они самые ликвидные, самые стабильные, где много анализа. И, соответственно, для новичков, я думаю, самый лучший вариант. А так, в первую очередь, когда человек начинает с одной пары, он должен как минимум несколько месяцев на этой паре остановиться и зарабатывать, и потом уже переходить к другим инструментам. То есть, получается, допустим, первые 2-3 месяца на одной паре, а потом через потом время добавлять подключать потихоньку. 2, 3, 4 и так далее. Да. Окей. За сүүлийн асуулт. Энэ бол маш гоё асуулт байна. Одоо арилжаа хийхээр орж иж байгаа юм. CFD арилжаа, ямар ч зүйлийг арилж явж байгаа. За нэгэн зүйлийг юуны төрөнд сурцсан байгаараа арилжаанд орж ирэхээс өмнө Сурсан байгаараа. тэг нэг л зүйлийг хэлвэл юу байх вэ? За эрсдлийн менежмент гэдэг. Тэгээ менежментүүдийн хичээлийг үзчихэд орж ирээсэй л гэж. Яг Forex гэдэг зүйл дээр тулгуурлахгүйгээр яг менежментүүдийн хичээлүүдийг үзчихэд орж ирээсэй. Тэгээ Forex-ыг ойлгох юм бол маш амархан байх болов. Одоо миний менторшип дээр энэ тийм зүйл өгдөг байхгүй. Эхлээд Forex гэдгээс эхэлдэг. Тэгээ менежментийн хичээлүүд үзчихлээр нэг
хичээлж менежмент хийж чинь. Хичээл агуулгыг хүртэлх хүн долоо төр менежмент хийж чинь. Тэнгууд цагийн өөр менежмент хийж чинь. Гарч иж байгаа мөнгөний дүн дээр мөнгөний менежмент хийж чинь. Орж байгаа арилжаан дээр риск менежмент хийж чинь. Яг нэг бүх зүйлүүд нь тест дараалт болоод гэж. Тэгэхээр ерөөсөө менежментийг л маш сайн үзээсээ, тэрийг л маш сайн ойлгочоосоо ямар менежмент үүсгэх хол гэдэг тэгэл юм бол. За баярлалаа. From the point of view Dali, what would be the only one or single advice for beginner traders? What they should be learning before they're stepping into the CFD trading? Затрагивая тему новичков, каков был бы ваш один-единственный совет для тех, кто вот только заходит в эту индустрию? Один совет – никогда не рискуйте теми деньгами, которые не можете себе позволить потерять. И самое важное, нужно помнить, трейдинг должен улучшать вашу жизнь, а не разрушать. Потому что многие новички как делают? Заходят там со 100 сделок, со $100, зарабатывают 500-700 тысяч долларов. В итоге, когда теряют эти деньги, они думают, что потеряли $1000. И дальше, чтобы восстановить эти деньги, они залезают в долги, в кредиты и так далее. Поэтому, я думаю, нужно начать с малого, потом потихоньку наращивать. И ни в коем случае никакие долги, да, кредиты. Никакие долги, никакие кредиты, да. За энэ удаагийн дугаар манд энд хүрэлцэн ирээд өндөрлөж байна. Бидний урилгыг хүлээн авч ирсэн Давката баярлалаа. Our episode is concluded over here. Thanks for coming and accepting our invitation and coming to Mongolia. And we really appreciate it. It's very productive episode as well. And a lot of people gonna get benefit from this one as well. Thank you. Благодарю всех зрителей, кто сегодня был с нами и смотрел сегодняшний эпизод из Монголии. Сегодня у нас в гостях были еще раз наши международные эксперты с Монголии и из Казахстана. Благодарим еще раз вас за время и до скорой встречи.